За, hi guys, би ингээд ямар ч ингээд бичлэг оруулах боломжгүй. Ингээд жижигэн жижигэн юм reel оруулаа яваад байна. Тэгээд юутай ч асууцуд байвал нэрээ юугаараа миний YouTube суваг хаагдах газар ингээд бичлэг оруулахгүй байгаа тий. Асууцуд байвал миний удаачлаа бичлэгийн хамгийн сүүлд оруулсан бичлэгний доор үлдээгээрэй. Нэрээ бүгдээрээ 23-лаа болчихсон байна лээ. Удахгүй 30 хүрнэ шүү. Миний бичлэг таалагдаж байвал лайк дараа, subscribe дараарай. Тэгээд өдөр би өчигдөр ингээд нэг reel-ээр оруулах болсноо мэдэгдэх гээд ингээд баахан reel оруулсан байгаа. Тэр дунд манай агааг reel байгаа. Яагаад тэрийг оруулсан бэ гэхээр нөгөө хандлааш магадгүй гэж бодсон. Яагаад гэвэл тэрийг би нөгөө нэг агаагаас нууцаар бичсэн байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь яг ингээд дуусчихсан чинь агаа мэдсэн. За, тэгээ юу гэж удаан хугацаагаар уулзаж чадахгүй шүү. Тэгээд бид юм жижигхэн жижигхэн юм 1-2 минутын хугацаагаар нэг уулзсан шүү. За юу. Өөр юу хичээлээ. А тий, би ингээд бас за манай хос ирээдүй, би нэг хос ирээдүйгийн хамтлаг нэс байхгүй. Тэрний маань нэгдүгээр бүжигч. За, сайн байцгаана уу, намайг Бандарч Дэлгүүрлэм гэдэг. Би энэ юм юунда хамтлагтаа маш их дуртай. За, манай хоёрдугаар бүжигч. Үг хэлээрэй. Үг хэлээрэй. Юу гэдэг. Юу ч юусэн яа тий. Хэлмээр байгаа үг хэлж байна. Гоё санагддаг. Гоё бүжиг заадаг мадаг гэлээ. За, энэ бүжгийг заасан дажлуунадаа баярлалаа. Хайртай шүү. За, баярлалаа. Аа за, тэгээд юутай ч жижиг жижиг reel оруулна. Өчигдөр бид гурав нэг шинэ бүжиг гаргасан байгаа. Тэрийгээ би удахгүй дараагийн reel-ээр оруулна. За яа. За, тэгээд бабачи бака болтронуда 3 минутын 3 минут юм бүжиг байгаа. За, тэгээ баяртай болтронуда. Хоёр миний ард зогсож байгаа. Гурлаа зэрэг гэлээ. 3 2 баяртай болтронуда.